7 хоног засгийн газраас 14-р сургуулийг концессийн гэрээгээр барих шийдвэрийг гаргажээ. Ингээд сонгон шалгуулалтаас Цамхаг Construction барилгын ажлын гүйцэтгэгчээр шалгарсан байна. Барилгыг барьж хүлээл гэж өгөх эцсийн хугацааг 2017 оны 8 сарын 1 хэмээн гэрээн дээр заажээ. Шин сургуулийн зураг төсөл батлагдсан 1500 хүүхдийн хүчин чадалтай сургуулийн барилгын ажил тун утгагүй эхэлнэ хэмээн салбар яамнаас дараах мэдээллийг бидэнд өгсөн юм. За төсөв төртгийн хувьд бол энэ бол хилцээрт орж байгаа талуудын хооронд гэрээний хүнгийн төвөд тохирч байгаа. Зөв бидэнд ирсэн мэдээлэлээр бол нэг 10 гаруй тэргүмийн гэрээ байгуулагдаж байна гэсэн ийм явцтай байгаа. Барилга өксөрлтийн ажлыг бол тухайн гүйцэтгэгч компанийн хувьд бол ирэх оны 8 сарын 1-нд төлөөлөж өгнө гэсэн ийм гэрээн дээр явж байгаа. За тэгээ эргэн төлөлтийн хувьд бол одоо 2 жил ийм хугацаанд усаас бол эргэн төлөлтийн тавина гэсэн юм байна. 2700 хүүхэд дөрвөн өөр сургуульд өнөөдөр тарж байршиж суралцж байгаа. Хүүхдүүд гэрээсээ хол автобусаар хичээлдээ ирж очдог. Багш нар сургууль дамжиж алхах шаарлаг тулгараад байгаа юм. Зөвхөн 14-р сургуулийн сурагчдын ирэх энд зөрчигдөөгүй. 14-р сургуулийн хүүхдүүдийг хүлээж авсан 92-р сургууль болоод өөр нэр бүхий 3 сургууль өөрсдийн хүүхдүүдэд давтлаг өгөх дугуйлан секц ажилуулах боломж байхгүй байгаа юм. Сургуулийн захирлын ярианд анхаарал хандуулна. Яг одоо барилгын ажил бол эхлээгүй хүлээгдэж байна. Юунаас болоод хүлээгдэж байна гэхэд нэгдүгээр хин концессийн гэрээ байгуулах нэгдүгээр ажил, хоёрдугаар нь болохоор сургуулийн зургийн төсөв, зураг төсөв нь одоо барилгын үйлчлийн төвөөр батлагдаж гарах ийм хоёр үндсэн ажил дээр хүлээгдээд байж байна. Маш олон удаа бид нэр ярьж байгаа. Манай сургуулийн 2700-ад хүүхдүүд дөрвөн газар хуваагдана гэдэг чинь олон хүнд бэрхшээл үүсгэж байгаа. Нэгдүгээр нь болохоор багш нарт бэрхшээл үүсэж байна. Хоёрдугаар нь болохоор хүүхдүүдэд бэрхшээл үүсэж байна. Гуравдугаар нь болохоор эцэг эхэд бас бэрхшээл үүсэж байгаа. Дөрөвдүгээр нь болохоор манай сургуулийн хүүхдүүд нүүж очиж хичээлж байгаа тухайн сургуулиудад бас бэрхшээл үүсэж байгаа. Тэгэхээр ганцхан сургуулийн асуудлаас болоод ийм олон асуудлууд зэрэг үүсэж байна. Өмнө нь энэтхэг Сингапурын хөрөнгө оруулалттай компаниуд концессийн гэрээгээр 14-р сургуулийн шинэ барилгыг барихаар болсон ч гэрээлэх явцад татгалцсан байдаг юм. Харин Цамхаг Construction гэрээнийхээ дагуу ажлаа гүйцэтгэх эсгийг цаг хугацаа харуулна. За ямартай ч энэ сарда багтаж барилгын ажил эхлэнэ гэсэн мэдээллийг бидэнд хариуцсан яамнаас өгсөн. Сурагчдын сурах эрх хаан зөрчигдөж байна. Сурагчдын дунд тулгамдсан асуудлын талаар С1 мэдээ энэ 7 өнөгт онцолж байгаа.